Энэ ард иргэд аж ахуйн нэгжийн нийгмийн даатгалын шимтгэлийг тус бүр 1-1 пунктээр, за нийлбэр дүнгээр 2 пунктээр нэмэгдүүлэхийг бол иргэд аж ахуйн нэгжүүд бол эсэргүүцэж байгаа маа. Улсын хурлын бүх гишүүнд бол би мессеж ирүүлсэн гэж ингэж бодож байгаа. Надад бол нэлээ олон мессеж ирсэн. А би бол энийг одоо сонирхолтой ажилнаа. Та бүхний одоо энэ шаар тавьж байгаа шаардлага зүг байна гэдэг ийм хариултыг өгсөн. Тэгээд өнөөдөр бол энэ хуулийн төсөл бол орж ирж байгаа бол тодорхойлтой байгаа. Гэхдээ хэрв энэ хоёр пунктээр нэмэгдүүлсэн нийгмийн даатгалын шимтгэлийг 2021 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжихээр тооцохгүй бол дэмжихгүй. Яагадгүй өнөөдөр ковидын нөхцөл байдлаа холбогдуулан энэ аж ахуйн нэгж ард иргэд чинь орлогогүй болчихсон. Ямар ч одоо үүнийг төлөх боломж байхгүй. Зарим аж ахуйн нэгж альбан шаардлагаар 21 оны 1-р сарын 1-ээс төлөж явцсан байлээ. Тийм учраас 7 сарын 1-ээс биш 1-р сарын 1-ээс төлөөлөх тухайс дээр өнөөдөр манай гишүүд бол би санаачлагтай хандаж байгаа гэж бодож байгаа. Энэ бол сонгуультай холбоотой юм уу? Ард иргэдэд таалагдсан тухай асуудал биш шүү дээ. Ковидтай холбоотойгоор ер нь ажил ахуй үйлчилгээ эрхэлж байгаа хүн байгаа мүү? Орлоготой хүн байгаа мүү? Тийм учраас бол бид одоо энэ ард иргэдэд төлөөлж байгаахаа хувьд энэ нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдсэн хувь хэмжээг бол 21 оны 1-р сарын 1-ээс нэмэгдүүлэхгүйгээр тооцож хандсан ийм одоо хуулийг гаргах хэрэгтэй гэж бодож байгаа. За үүний үр дүнд бид юу болох вэ гэвэл ажлын байрыг хадгалж чаднаа. Хүмүүс маань тодорхой хэмжээний бага ч гэсэн орлоготой байх болно гэдэг нь хамгийн чухал болоод байгаа. Тийм учраас хэрвээ 1-р сарын 1-ээс биш бол дэмжих боломж зүг шүү гэдэг нь хэлмээр байна. За 2-дугаарт миний хэлэх гээд байгаа зүйл нийгмийн даатгалын шимтгэл дээр улс төрчд улсын хурлын гишүүдийг хариуцлагатай хандах ёстой шүү. Энийг бол одоо залуучууд төлөх дурггүй байгаа юм шиг ийм асуудлаар бол ярьж болохгүй. Одоохондоо манай энэ нийгмийн даатгалын шимтгэл чинь эв санааны нэгдлээр тулгуурлаж байгаа. Нэг үеийн нөгөө үеийн хаан тэтгэврийг одоо даагад явж байгаа гэсэн үг шүү дээ энгийн үгээр. Тийм учраас бол хэрвээ одоо залуучууд гэдэг юм уу ямар нэгэн байдлаар энэ нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй гэдэг ойлголтыг өгөх юм бол эцэг эхтэй одоо авах тэтгэвэр болгоно гэсэн үг байхгүй юу? За яг хөө тэр нийгмийн даатгалын тогтолцооны шинжил хийгээд залуу улсын стандартаар гэдэг юм уу хөгжсөн орны төвшөнд очисон үед бол өөр байхаа. Тогтолцооны шинжилгээ хийх хүртэл бол ийм зүйлийг бол одоо хариуцлагаар бас их хурлын гишүүд хэлэх нь бий болохгүй гэж ингэж үзэж байгаа шүү. За тэгээ хамгийн гол нь нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой асуудал бол энэ цар тахлын үедээ холбож байгаа юм аа. Энэ бол төр зөрийн одоо арга хэмжээ биш шүү. Ямар ч үсэн энэ цар тахлын асуудал шийдэгдэл бид нар бол ард иргэд рүүгээ чиглэсэн аж ахуйнууд нэгд рүүгээ чиглэсэн энэ арга хэмжээнүүдийг бол аваад явах ёстой гэсэн ийм байр суурьтай байна. 2017 онд таны сая хэлсэнчлэн 5% үе шаттай нэмэгдүүлэх шийдвэр бол гарсан байгаа. Тухайн үед Монгол улс дефолт зарлах эрсдэлд учирсан байсан учраас олон улсын валютын санд нэгдэх олон улсын хөтөлбөрт олон улсын валютын сангийн хөтөлбөрт ороход Монгол улсын одоо энэ санхүүгийн эрсдлүүд нь юу байгаа мб гэдэг дээр олон улсын шинжээчд ажиллаад за энэ тэтгэврийн сан дээр чинь бодоод нийгмийн даатгалын сангийн алдагдал чинь их өндөр байна. Цаашлаад энэ бод бодлого засахгүй болол ер нь 30 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 8% алдагдал нь бүрхэм байна. Энэ сан чинь дампуурх юм байна гэдэг зөвлөмжийг өгөөд 5%-аар нэмэгдүүлж 2020 оны 1 сарын 1 гэхэд 95 оныхаа төвшөнд хүргэх буюу тэтгэврийн шимтгэл нь 19% хүрнэ гэсэн шийдвэрийг гаргасан. Таны сая хэлсэнчлэн 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой байсан 2% нэмэгдэл нь 21 оны 1 сарын 1 хүртэл хойшлогдсон байгаа. Ковидын улмаас тодорхой бүх аж ахуйн нэгжүүдэд чөлөөлөлт олгож 7 сарын 1-ээс хувийн аж ахуй нэгж байгууллагуудад үйлчлэх хугацаа эхэлж байгаа. Харин 21 оны 1 сарын 1-ээс төсвийн байгууллага буюу төрийн албан хаагчдэр бол энэ нэмэгдэл маань үйлчлэгийг явж байгаа юм аа. Тэгэхээр энэ байгууллагуудын хувьд бол 2% одоо бууруулах гэдэг агуулгаар яригдж байна. Харин 7 сарын 1-ээс одоо хэрэгжих хүмүүстэй бол бүр цоцлох гэсэн агуулга яригдж байна гэж ойлгож болно. Тэгэхээр 1 сарын 1-ээс хэрэгжээ хуулийн хэрэгжилтийг батлана гэх юм бол 189 тэрбум төгрөгийн орлого энэ жилийн хувьд бол одоо төсвийн ачаалал болж нэмэгдэж үлдэх нь байна гэж ойлгож болно.